Окей, би та нарт урам өгье. Би алкогол хэрэглээгүй одоо 6 дахь жил рүүгээ орж байна. Бүр 0. 0. За, би штэ бүр 8 бил 9 дугаар ангиасаа алкогол хэрэглэж эхэлсэн. Ангийнхан маань мэдж байгаа. <laughs> Хамт хэрэглэж ууж нариг цэнгэж явсан хүмүүс мэдж байгаа. Би ингээд бүр нэг уухаараа бүр ингээд тултал нь бүр тасартлаа явдаг. За, тэгээд ингээд нэг уу аймар дотор ингээд уумааргүй байгаа ч гэсэн би яадаг гэсэн мэхээр нөгөө за энэ хүмүүстэй уухгүй бол болохгүй, энэ ингээд бүлэгт багтахын тулд, тэр хүмүүстэй хамт тэр хүмүүсийн нэг гэж мэдрэхийн тулд тэ одоо таалагдахын тулд архи уудаг гэсэн. Алкогол хэрэглэдэг гэсэн. Ерөөсөө л тэг яа тэгж хэрэглэдэг. Тэг үгүй гэж хэлж чаддаггүй. Ерөөсөө уумааргүй байсан ч гэсэн ингээд бүр хүчээр өөрийгөө хүчилж шахаж уудаг. Тэгвэл би одоо их хөгжилтэй, сайхан одоо тэр хүмүүсийн нэг болж харагдах гэдэг юм л та. Тэгээд 19 онд хоёр дахь охиноо төрүүлээд би хөхөөлсөн, энд нийлдэг гэсэн нэг хүмүүстэй уугаад согтуу ирээд хүүхдээ хөхүүлээд тэгээд маргааш өглөө нь би сэрээд шууд тэр миний wake up call байсан, би шууд гарахаар шийдсэн. За, одоо хангалттай. Тэгээд тэрнээс хойш ганц ч хэрэглээгүй, окей. За, тэгээд ингээд гэнэт гараад ингээд тэрний чинь дараа ингээд найзууд майзууд уулзаж байгаа шүү дээ. Тэгээд ингээд уухгүй би уухаа больчихсон гарчихсан гэж хэлэхээр тэд нар ингээд оо за чи одоо юу болчихсон юм? За ганц уучих. Сайхан хоол идсэн юм чинь ганц зуу татчих. Яах ч шүү дээ. Ганц пиво уучих. Сайхан хүйтэн пиво уучих. За чи юу болчихсон юм? Бараг чон махнаас гарлаа. Тэр гээд зөндөө хүмүүс хэлж байсан. Хэлнэ. Угаасаа хэлнэ за юу. Өөртөө үнэнч байсан би. No. Би уухгүй. Үгүй би нэрээ гарчихсан. Үгүй би одооноос ерөөсөө уухгүй. Надад битгий өг. Тэгээ хүмүүс тэр янз бүрийн юм хэлнэ за юу. За би юм бас бла бла. Орхино орхино, явах нь явна. Янз бүрээр хэлнэ. Хамаагүй. Би тэрнээс хойш зөндөө клуб, бар орсон. Би дандаа ус авч уудаг, газтай ус уучдаг. Тэгээ би тэр хүмүүстэй адилхан хөгжилтэй цэнгэлж бүжиглж чаддаг. Би өмнө бараг халж ээж л бүжиглэхгүй бол болохгүй, одоо өстө халаалттай л бааранд орно тэр гэж боддог гэсэн. No. No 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 no. Болдог. Угаасаа болно. Яа, би бүр ингээ бахархалтайгаар хэлдэг. Өө би одоо амсаагүй 6 сар болж байна. Би ингээд sober гэдэгтээ ингээд 6 жил болж байна. Бүр бахархалтайгаар хэлдэг. Энэ боломжтой. Хэрвээ чамайг хүмүүс найзууд чинь ч юм уу хамт уухгүй байна, нарийхгүй байна, хамт одоо хань болж бараг архи уусангүй энэ гэх юм бол явуул. Тэр хүмүүсийг явуул. Тийм найзууд чамд хэрэггүй. Окей? Мэдээж ингээ гарсны дараа гэл хүмүүс аа систем бла гэж зөндөө юм хэлнэ. Чи өөрийнхөө төлөө хийж байгаа, өөрийнхөө эрүүл мэндийн төлөө хийж байгаа. Алкогол амс уухгүй ингээд хэдэн бараг жил милийн дараанаас илүү би ингээд өө миний ингээд юм санах аягүй сайжирсныг би ингээд анзаарч эхэлсэн. Мартамхай байдал маань хамаагүй сайжирсан. Мэдээж эрүүл мэндийн хувьд би физиологийн дотор юу болж байгааг мэдэхгүй ч гэсэн ямар ч байсан үнэхээр гайхалтайгаар миний бие эрүүлдсэн, толгой тархи үнэхээр ингээд сэргэг, ингээд юмыг санах нь бүр эрс мэдэгдэж ирсэн. Яа. Би чадсан юм чинь чи чадна. Үнэхээр уухыг хүсэхгүй байгаа үе байдаг бид нарт. Зүгээр үгүй гэж хэл. Дараагийнхаа уулзалтан дээр чи үнэхээр алкоголоос гарах гэж чадахгүй хүмүүст ингээд таалагдах гээд хүмүүсээс ингээд үлдэх гээд байсан тийм мэдрэмжтэй байсан бол no, it's okay. Хүмүүсийг явуул өшөө зөндөө гоё хүмүүс ирнэ. Дараагийн уулзалтан дээр үгүй гэж хэл. Би уухгүй гэж хэл. Тэд нар зөндөө юм хэлнэ. Битгий тоо. Өөртөө үнэнч бай, окей? Би чадсан юм чинь чи чадна. Love you. Love you, love you.